Бүгдээрээ сайн уу? Миний блог дээр эргээд тавтай морил. Би төгсөлтийн зурган дээр ажиллаж байна. Би бага зэрэг л Photoshop ашиглана. Хүмүүс намайг байгаагаар минь санаасай гэж хүсэж байна. Үсэндээ бага зэрэг сор нэмээд энэ батгыг арилгаад жаахан борлуулчих уу? Болчихлоо. Төгс. Юу гэж бодож байна? Алив л дээ, Чарли. Нааш ир хүү минь. Чи гарч найзуудтайгаа уулзахыг хүсэхгүй гэнэ үү? Өө, ойлголоо. За боль доо. Тэд зүгээр л чамайг өөрийнхөө биед сэтгэл дундуур болгож байгаад бүтээгдэхүүнээ зарах гэж байгаа юм. Тэгээд ч тэд бүгд Photoshop ашиглаж өөрсдийн биеийн жинхэнэ төрхөө өөрчилсөн л байгаа. Тийшээ хар л даа. Тэнд янз бүрийн биеийн хэлбэр, хэмжээ, төрөл, арьсны өнгө, бие эрхтний чадамж нэг дор харагдаж байна. Бусдаас ялгаатай байдал л биднийг онцгой болгодог. Чи миний хувьд үзэсгэлэнтэй. Чиний том нүд, хөөрхөн шаруулцдаг зүйлэнд чинь би хайртай. Бас чи миний мэдэх хамгийн сайн фрисби тоглогч. Чи үүн дээр л төвлөрөх хэрэгтэй. Энэ чамайг онцгой гэдгийг чинь сануулж, урам зориг өгч, чамаас дур булаам гэрэл цацрах болно. Хөөх, чиний нохой гайхалтай юм аа. Сайн уу? Би Крис. Хөө, ямар гоё юм бэ? Бэлэн болчлоо. Миний төгсөлтийн монтаж. Хөөх, бүгд хөөрхөн харагдаж байна. Гэхдээ эд нар хэн бэ? За, дараа уулзъя. Тэр болтол MS-ийг орог эсвэл миний YouTube сувгаар зочилж илүү ихийг үзэхээ битгий мартаарай. Баяртай.